Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. Уран бүтээлийн 6 дугаар нэгдэл. Ивент тэтгэгч эрүүл амьдралын зөв хэрэглээ, хужирт байгалийн эрдэс тус. Ивент тэтгэгч Женко Тур Брио Интерпресс компани хамтран ижидэн захидал бичээрээ шилдэг захидал шалгаруулах улсын 5 дугаар уралдааныг үрдэн бичсэн захидал нэртэйгээр зохион байгуулах гэж байна. Энэ хорвоогийн ачлал төгс ижи та хайртай үрдэн хэлж зүрхлээгүй чин сэтгэлийн үгсэн захидал болгон Монголын үндэсний олон нийтийн телевизийн уран бүтээлийн 6 дугаар нэгдэл гэж хаяглан бидэнд ирүүлээрэй. Үрдэн бичсэн захидлыг тань бид 3 дугаар сарын 3-ны 18 цаг хүртэл хүлээн авах бөгөөд шилдэг захидлын шагнал 1 сая төгрөг, 2 дугаар байр 500 мянган төгрөг, 3 дугаар байр 300 мянган төгрөг. Мөн тусгай шагналтныг шалгаруулж шилдэг 100 захидлын хамт ном болгон хэвлэх болно. Шилдэг захидал шалгаруулах хүндэтгэлийн ёслол 2013 оны 3 дугаар сарын 6-нд тусгаар тогтнолын ордонд болно.